За, ялалтад тэмцэх газрын дарга улиран тэмлэгдэх гэж байгаа шиг байна. Тэгээд мэдээж хэрэг олон нийтийн дунд бол 2024 оны сонгуулийн дараа бол томоохон өөрчлөлтүүд гарна гэсэн хүлээлттэй байсан. За, энэ өөрчлөлтүүдийн нэг хэсэг нь ч гэсэн ер нь тодорхой албан тушаалтнууд дээр ч гэсэн хөдөлгөөн гарах байх гэдэг хүлээлттэй байсан. За, засгийн газраас, ерөнхий сайдаас үргэлжлүүлэн ажиллуулахаар оруулж ирж байгаа шиг байна. Мэдээж хэрэг хөшигний ард тодорхой эрх институт, эрх мэдэл хуваарилалтын байгаа албан тушаалтнуудын статус кво эвдэгдэх гэдэг болгоомжил ийм сонголт руу орж ирж байгааг бол үгүйсгэхгүй. Авлигатай тэмцэнэ гэдэг өөрөө бас ганц энэ байгууллагын ажил биш. Тэгээ өнөөдөр би ерөнхий сайд байсан бол ерөнхий сайд бүр хэлэх үг байсан. 24 оны сонгуулиар системийн авилга Монгол улсад гарсан тухай ерөнхий сайд нэг бус удаа хэлсэн. Үнэхээр энэ тогтолцооны авилга Монгол улсад байгаа бол бид авилгатай тэмцэх газрыг үсний машин шиг бол ашиглах зохимжгүй. Өнгөрсөн хугацаанд яг л үсний машин шиг ашиглаж байгаа. Авилга ургадаг хөрс, авилга ургаж байгаа тэр толгойг нь өөрчлөх тухай биш. Ургасан хөрсөн дээр нь л машиндаа суугаад байгаа. Албан тушаалтнууд ээж дараараа шорон руу яваал ачигдаал байгаа. Авилгатай тэмцэх газрын ажлын үзүүлэлтийн нэг болж харагдаад өнөөдөр маш олон гишүүд бас магтан дуулж байгаа шиг байна. Хэн ч очисон авилгач болдог, хулгай хийж авилга авч чаддаг энэ тогтолцоог өөрчлөхгүйгээр ямар ч сайн дарга тэнд очиод энэ байгууллагыг ичнээн олон төсөв мөнгөөр тордоод нэмэр байхгүй. Үнэхээр тогтолцооны авилгатай тэмцъе гэж бодож байгаа бол зоригтой том өөрчлөлтүүд хийх хэрэгтэй. Авилгаас ангижрах ерөөсөө хоёр хэл арга байгаа шүү дээ. Нэгдүгээр, төвлөрсөн эрх мэдлийг задал. Засгийн газар дотор байгаа байгууллагын даргад овоорцсон байгаа нэг байгууллага дээр очиод бараг хувьчлагдаад авхагдсан юм шиг энэ чиг үүргийг нь минийх гээд хувьдаа бодцсон байгаа тэр эрх мэдлийг задлах ёстой шүү дээ. Оновчлох ёстой шүү дээ. Энэ ажлаа засгийн газар хийхгүй байна. Хүлээгээд байдаг. Харагдахгүй байна. Хоёрт нь эрх мэдлийг задалж байгаа бол харилцан хяналтанд оруулах ёстой шүү дээ. Харилцан хяналтанд орох тогтолцоо ч ерөөсөө ажиллахгүй байна. Хууль тогтоох, гүйцэтгэх шүүхийнхээ хэмжээнд ч ажиллахгүй байна. Засгийн газрын дотоод байгаа агентлагуудын дунд ч ажиллахгүй байна. Би бол одоо Амарсалан даргад зориулж үг хэлмээр байна. Парламент үнэхээр энэ тогтолцооны авилгатай зоригтой тэмцье гэж байгаа бол одоо ийм бич хийдэг эрх мэдэл авах ёстой. Албан тушаалтнуудын статус квогоор томилогдож болно. Ард нь асуудал үүсвэл парламент томилсон хүнээ буцаагаад хариуцлага тооцдог, огцруулдаг эрх мэдэлтэй одоо болох ёстой шүү. Энэ улсын их хурлд ажлаа хариуцсан тайлгнадаг хүмүүс чинь огт хариуцдаггүй юм шиг хариуцлагагүй ажиллаж байна шүү. Ийм бичийнхээ энэ механизмыг бид одоо эхлүүлье. Тэгэхгүй бол сонгогдсон авторитаризм Монголд ажиллаж эхэллээ. Сонгуулийн үр дүнгээр юу ч өөрчлөгддөггүй. Ядаж 126 гишүүнтэй улсын их хурал энэ өөрчлөлтийг хийж эхэлье. Дараа нь оновчлох авилгатай тэмцэх газрын эрх мэдлийг ч оновчломоор байна. Парламентын хяналтыг ч оновчломоор байна. Засгийн газрын дотоод бүтцийг ч оновчломоор байна. Оновчгүй бүх юм чи.